Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газараас 2023 оны 12 дугаар сарын 20-ны өдөр Монгол Улсын их хурлд нялтаа гурмаар мэдүүлсэн Эрдэнэс тавандлага хувьцаат компаний хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурл 2024 оны 1 сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаа хилцэж төслийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороод хилжүүлсэн. Тус байнгын ороо 2024 оны 1 сарын 17-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хилцэлцээд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр санал хурааж олонхийн дэмжлэг авсан саналуудыг тогтоолын төсөлд нэмт тусах нь төслийн агуулах зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистарал хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг сэн төслийн эцсийн хувилбарыг та бүхэнд хүргүүлсэн болно. Байнгын орооны уралдаанаар тогтоолын төслийн эцсийн хилцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ганбаатар, Батэрдэн, Ганбаал, Ундурмнаар, Эрдэнэс таван толгой хувьцаат компани ноог шахт ашиг тараах хэсэг Улсын хурлын 2010 оны 7-р сарын 7-ны өдрийн 39-р тогтоолыг хүчингү болгосноор үр дагаврын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын чуулганы нэгэн хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед тогтоолын төслийн 2-р заалгалтыг хасах сандлын томьёолыг хуралдаан даргалагч Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42-2-1 заасны үндэс нь санал хураалт явуулахгүйгээр гүйцээн боловсруулах чиглэл өгсөн. Ажлын хэсгээс тус сандлын томьёолыг гүйцээн боловсруулах байнгын орооны хуралдаанд танилцуулна. Санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмцээ. Тогтоолын төслийн эцсийн хуулийн төсөл болон байнгын орооны хуралдаанаар дэмжигсэн зарчмын зөрүүтэй санал томьёол тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрдэнэс тавандлага хувьцаат компани хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан царах эдийн засгийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.